Ургийн баярын урилга. Эрхэм хүндэт лочин, дарь завын үр хүүхэд, ажицээ, ах дүү нар та бүхнийг ураг төрлөө батжуулах, үр хүүхдүүдэн танилцуулах ургийн баяртаа хүрэлцэн ирэхийг урьж байна. Ургийн баяр 2025 оны 8 дугаар сарын 2-ноос 3-ны өдрүүдэд Эрдэнэт хот амралтын газарт харилцуудас 99 04 82 97 95 34 51 38. Хөтөлбөр 2025 оны 8 дугаар сарын 2-ны өдөр 9 цагт амрын талбайд цуглаж дурсгалын зургаан авахуулах, 10 цагт амралтын бааз руугаа явах, 12 цагт нээлтийн үйл ажиллагаа, үдийн хоол, 14 цагт танилцуулга, ахмадуудаан хүндэтгэл үзүүлэх үйл ажиллагаа, 16 цагт хөгжөөнд тэмцээн уралдаан, 18 цагт оройн хоол, 19 цагаас 24 цагийн хооронд чөлөөт цаг. 8 дугаар сарын 3-ны өдөр өглөө 9 цагт өглөөний цай, 11 цагаас тэмцээн уралдаан, 14 цагт азийн суглаа, 15 цагт өдрийн хоол, 16 цагт чөлөөт цаг. Өдөртийн арга хэмжээ явагдана.